интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. Завцгчдын дөрөмд хүргэе. Өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 9-ний өдрийн Баасан гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг 2 минут. Энэ цаг үеч телевизийн 1-р сувгаар радио FM 103.6 төлөвлөгөөнд хамтарч Монгол Коммент нэвтрүүлгийг орон даяар шууд хүргэх хуваартай байгаа. За эмэгтэйчүүд маань бас сайхан баярлцгаасан гэдэгт итгэлтэй байна. За өнөөдөр бас нийгэм улс төрийн хүрээлд өрнөж байгаа гол асуудлуудыг төв талд баярн яригдж байгаа. Нийслэл Улаанбаатарын захирагч асан одоо Батүлээр өдрөдүүлсэн жагсаал цуглааны эргэн тойрондох асуудлыг заавас одоо үндэсний бүхийн одоо нөгөө допинг хэрэгэлсэн асуудал за төв дэлхийн тэмцээн уралдаануудад амжилт гаргаж оролцож байгаа Монголын баг тамирчдын эргэн тойрондох асуудлууд олон сайнтай саартай мэдээллүүд ерөнхийдөө өнөөдөр захин ертөнцийг өнгөлөж чимэж нийтэд хүрэх шиг боллоо. За энэ хүрээллээс би үзэгч таа хүндээ цаг их авахгүйгээр товч өгөө тодорхой хэрэгтэй болов гэж бодсон. Заавас олон үзэгчдийн асууж зургалж ирсэн хэд хэдэн асуудал тодорхой тайлбар мэдээллийг нь хүргээд явъя гэсэн бодол байгаа. Өнөөдөр Баасан гараг захидлын өдөр гэдэг булангаар Монгол Коммент хүрдэг ийм хуваартай учраас аль болох товч өгөөд тодорхой байх юм зарчим дээр ажиллая гэсэн бодол байна хөө. За пүүж оршил байвал тодорхой ямар хөө зүйлсүүд байна хөө. За tych оршисоод авч явах зүгээр нэг ноцтой гиснээр хэрэгүүд бас гарсан байлаа. Үр хангаад цагдаагийн ажилтнанд холбоотой асуудал. За өмнө говь аймаг шүүхийн шийдвэр гүйцэтгэхийн даргатай холбоотой асуудал гэдэг. Иймэрхүү асуудлууд бас сайн надаахын дамжуулч бас юу болчихлоо. Осол гарсан байна бас. 3 хүний амь нас эрсдлээ гэсэн үнэн үү зүгээр 3 хүн бэрдсэн юм уу? Амь нас эрссэн байлээ. За энэ мэдээллүүд нь бас энэ фэйсбүүкээр явж илээ. Би бас хүрэх гээд тэгэхээр амь нас эрссэн нь бол үний юм тий. Эрссэн. Наа чи юм шүү дээ. Иймэрхүү болсон. Энийг юу юм жижиг дэргэн субару байна уу? Субару байна тий. Яа болгоомжтой явцгаах ийм зүйлүүд болж байгаа юм байна. Энийг тэгээд нэвтрүүлгийнхаа дундуур бас хилээд үзүүлээд явчихъя л гэж бодож байна. За өөрөө хэлчихвэл. За тий. Өнөөдөр сэдв ихтэй байж идэг. Захиа унших хэрэгтэй байгаа. За. Монгол Комментэд нэгдэцгээе. За өнөөдөр эхний мэдээллийг олдоо сонцлоо. Манай улсын нийтдээ 5 бүх дэлхийн чансааг тэргүүлж ирэх гэсэн их гоё мэдээлэл байж байна. Энэ дэлхийн бүхий нэгдсэн холбоо гэж байдаг. Өнгөрсөн 7 хоногт Киргизийн нийслэл Бишкект болсон Азийн аврах шалгаруулах тэмцээний дараагаар дэлхийн чансааг шинжилж гаргасан гэж байна. Манай улсаас энэ удаагийн чансаанд эрэгтэй 7, эмэгтэй 8 бүх багтж байна. Чансаа өндөртэй бүхчүүдийн тоонд. Үндсэндээ ингээд 15 бүх багтсан байна. За эдгээрээс 5 бүх бол өөр өөрсдийнхөө жинг тэргүүлж байна. Дэлхийн чансааг тэргүүлж байна гэсэн энэ гоё мэдээллийг олдон онцолж нийтэд хүргэлээ. За жингээр ямар залуучууд энэ дэлхийн чансааг тэргүүлв гэсэн мэдээллийг сонирхож байвал олдоогоос ороод үзээрэй. Эрэгтэйчүүдийн 57 кг хэмжээнд цаг батрах, 74 кг хэмжээнд мандах наран, 92 кг хэмжээнд төр тогтох, 125 кг хэмжээнд золбоо, 35 оноотой жингийнхээ чансааг тэргүүлж ийнэг нь 86 кг-д Бишкек 2018 Азийн аврах шалгаруулах тэмцээнд мөнгө медаль хүртсэн олон улсын хэмжээний мастер үе түмэн 22 оноотой 3 дугаар байранд гიშлэнгээр бүх одоо чансааных нь авсан оноонуудыг чансаанд багтж байгаа ирэм дараалалаар нийтэд хүргэсэн энэ сайхан мэдээлэл байна. За Монголын чөлөө төвхийн баг тамирчид дэлхийд эргээд одоо Монгол нэрийг дуурсгаад гараад ирж байна. Залуучуудаа бас одоо дэмжиж ажиллах тал дээр за одоо ингээд нөгөө олимпийн циклд явж байгаа шүү дээ. Энэ залуучууд чинь олимпийн оноо цуглуулж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бас одоо 2020 оны олимпиад бол дээвлийн захын маш хэд хэдэн сайхан залуучууд бас энэ чөлөө төвхийн шигшээ баг дундаас гарч ирж байгаа юм байна, нэрлэгдэж байгаа юм байна гэсэн ийм гоё мэдээлэл бас өнөөдөр олдоод дээр гарлаа. За Таймс гоё Монгол болондоо 120 хүүхэд хороондоо ганцхан байдаг 176 дугаар цэцэрлэгт хамрагддаг байсан асуудлыг шийдвэрлсэн. Сонгон архын дүүргээс их хурал орон нутгийн удирдлагуудад сонгогдсон төр засгийн түвшээд нь 2000 гаруй цэцэрлэгийн насны хүүхдүүдээс 120 хүүхэд нь цэцэрлэгтээ хамрагддаг нөхцөл байдал дээр анализ хийгээд шинэ цэцэрлэгийг ашиглалтанд оруулах гэсэн мэдээлэл байна. За энэ мэдээллийг Таймс гоё Монгол болондоо онцолсон байсан. За цэцэрлэг барьж ашиглалтанд оруулж байгаа үйл ажиллагааг бид бол ёстой үн төлбөргөөс урьдчилан нийтэд нийгэмд хүргэж үзүүлэхэд бэлэн байгаа шүү гэдгээ тодтохыг маш хөөрхөн, маш олон санаачлаг авмаар маш гоё ингэж тогтчлт хийчихсэн. Ингээд маш олон жилийн хугацаанд хүлээгдсэн тэр хорооны сонгон архин дүүргийн тэр аслагдсан цэцэрлэггүй байсан хорооны нэг том нийгмийн асуудал шийдэглээ гэдгийг бас Таймс онцолсон байлээ. Санаа авбал их гоё зүйлсүүд байлээ. Бүхэл юм нь яг нэг юм хүүхдийн гэж хэлэхээр ингэж зохион байгуулагдсан яг нэг зориултын цэцэрлэг барих яг ингэж бариад байгаа юм. Цэцэрлэгийн орчин өөрөө бас эрүүл аюулгүй байх, хүүхдэд ээлтэй байх гэдэг нэг асуудал бас орхигдөө яваад. За хэд хэдэн одоо юу гэдэг яам тамгын газар агентлагуудын харьяа мэдлэлт байсан байгууллагуудыг өөрчлөөд зориултыг нь өөрчлөөд цэцэрлэг болгосон. За энд бол одоо жишээ нь хүүхдийн суултуур гэж байдгүй. Гар угаахтаа сандал тавьж гардаг гэснээр
бас иймэрхүү асуудлууд байд юм байна лээ. За ингээд одоо ямар ч хэлсэн байгаа нь хин баригдж байгаа нь хин гэж бодохгүйгээр бас ийм гоё санал санаачлагыг нэвтрүүлж хэрэгжүүлээд явж байгаа бас тэр улсуудад бол талархах нь зүйн хэрэг байх. Гэжээтэл чинь хөө гэр хороолт хөдөлгөөнөөс өнөөдөр нийслэл Улаанбаатар хотын захирагч Сундын Батболдод шаардлага хургуулж байна. Нийслэлийн засаг даргаар ажиллаж байсан Батүл Баатар өнөөдөр гэр хороолтын иргэдтэй хамт гудамжинд гарлаа. Энэ гэр хороолт хөдөлгөөнөөс нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболдод хургуулж байгаа шаардлагыг дэлгэрэнгүй хүргэсэн байсан. Нэгдүгээрт нийслэлийн иргэдийн тэр хурлын тэргүүлэгчдийн 120 дугаар тогтоол гэж нэг юм байна. Энэ гэр хороолтын дахин төлөвлөлтийн орон сууцны барилгын санхүүжилтийг зарцуулах журмыг нь хэрэгжүүлэх гэж. Энэ 120 дугаар тогтоол гэдэг энийг хэрэгжүүлж өгөөч гэдэг асуудлыг тавьсан байна. Хоёрдугаарт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэгс дугаартаа тогтоолоор хасагдсан 40 тэрбум төгрөгийг нийслэлийн төсөвт эргүүлэн тусгаж өгөөч. Гуравдугаарт нь засаг даргын захирамжаар батлагдсан орон сууцны фоткийн зээлийн урьдчилгаа төлбөрийн санхүүжилт олох журам буюу гэр хорооллын иргэдийн газрыг орон сууцны зээлийн 30% урьдчилгаанд тооцож газрын үнцнийг унгаж байгаа ажлаа зогсоож. Энэ хараа энэ шаардлагуудыг ингээд уншаараа үзэгчтэй. Маш олон шаардлага байна. За үндсэн 8 шаардлагыг бол гөөгөө онцолсон байсан. За жишээ нь ингээд хараа. Ийм харьцангуй болсон байхгүй юу? Ингэж одоо энэ 3 төр үж шít. Гэр хорооллын иргэд хэрвээ хүсээд байртай бол их юм бол орон сууцны зээлийн 30% урьдчилгаанд нь тооцож газрын үнцнийг унгаж байгаа. 0.7 га газартай иргэн 2 өрөө байранд орохын тулд 50 м квадраттай 2 өрөө байранд орохын тулд ипотекийн зээлийн 30% урьдчилгаанд нь тэр хашаа байшингаа бодож олгоно гинэ. Өгнө. Тэр газрын үн ийм болчихсон юм аа. Нийслэл Улаанбаатар хотод энэ гэр хорооллын айл өрхүүдийн газрыг үнгүүдүүлж байгаа энэ асуудал алхмаа зогсоо. Ийм байдлаар яаж энэ гэр хорооллын 200 мянган иргэн чинь орон сууцтай болох юм бэ? Ядаж 30% биш. 30% нь тооцож гэж байгаа. 30% тодорхой хэсэгт нь тооцох нь байгаа шүү. Тэр барилгын компани, тэр одоо орон сууц барьж байгаа байгууллага юу гэдэг те танаа газар одоо жишээ нь нүр нийгнээ биш байна. 3 дахь 4 дахь гудамж юм байна. Тэгэхээр 30% урьдчилгааны чинь нэг 10% нь бодож авъя. 20% нь бодож авъя гэдэг ийм нөхцөл байдлаар явж штэ. Иймэрхүү асуудлуудыг бас ярихгүй хэлэхгүй байж болтгүй юм байна. За ингэж чинь энэ дэр ууч олон асуудал байна. Энэ нийслэлийн засаг захиргааны төв байгууллагыг яармагт буюу нүхтийн амны ойролцоо барьж байгуулах байгаа асуудлыг бас эсэргүүцсэн юм. Энэ чинь хуучин төсөв мөнгө зарцуулаад сонгоо ярхан дүүрэгт хотын захиргааг авэачигээд тохиролцоод энэ ажлыг улс ууртайгаар судлаад хийж хэрэгжүүлж эхлэх гэжсэн чинь одоо ингээ яармаг руугаараа явчихж байгаа нь өөрөө бүр одоо Улаанбаатар хотын төвийн хэсгүүдэд байрлаж байгаа. За ялангуяа сонгоо ярхан дүүрэг Баян зүрх дүүргийн нутаг дэвсгэрт байгаа айл өрхүүдийн хашааны газар гээ чимийг нь иргэдийн өөрөө өмчилж авсан газар гээ чимийг нь огт үнгүй болголоо гэдэг асуудлыг ирсэн. Энэ жагсаалт болохын өмнөхөн хотын даргаар ажиллаж байсан Үйл Баатар бол телевизэд өгсөн ярилцлаган дээр энэ асуудыг дурдсан байна лээ. Юу гэсэн хэрэг зэрэг энэ бол ерөөсөө цэвэр одоо иргэдийг ботсон ийм их оронч шийдвэр байсныг одоогийн хот дүүргийн удирдлагууд бол юу ч болголоо. Яагаад сонгоо ярхан дүүрглөө хотын захиргаа гаргах гэсэн гэхээр хотын захиргаагаа дагаад бүх юм явж байдаг учраас хотын захиргааны орчинд байх тэр газрыг үнд оруулах гэсэн бодлого байсан юм а гэдэг зүйлийг ярьж байгаа. Одоо яармаг руу явна гэдэг чинь яг яармагт очиж байгаа ч юм биш. Замынхаа урдталд нүхт рүү очиж чинь нөө нүхтийн тэнд одоо юу гэдэг арын алгаар олгогдсон хаус хорооллуудыг тэлхнэ. Нөгөө баячуудын хүрээллийг өсгөх нь хашааны газар үнгүүцэн хിവэрэ байх нь гэдэг асуудал. Энэ өнөөдрийн нийслэлийн гэр хорооллын иргэдийн төв талбайд гарч ирсэн чагсаал бол агуулгын хувьд ач холбогдлын хувьд маш өндөр түвшний юм байсан шүү уг нь. Энд чинь нийслэл Улаанбаатар хотын 2020 он хүртэл 20-с 24 он хүртэл тэр хөгжих ерөнхий төлөвлөгөөний чинь асуудал огт орхигдсон байж байгаа 200 мянган иргэний төлөөлөл байсан юм шүү. Хотын дарга ингэж яриа сууж байгаа. Нөгөө нэг сонгоо хийхдээ хотын захиргааг нүүлэх гэж байгаа чинь зориуд тийш нь хөрөнгө оруулалтыг татдаг чинь. Хотын захиргааг дагдаг байхгүй бүгдээрээ. Зориуд тэр газрыг үнэтэй болгох гэж хийгээд шүү дээ. Гэр оруулалт асуу. Гэтэл очоод нүхтийн амны хажууд нөгөө хотын захиргааг гэж нүүн гинэ. Одоо тэрүүгээр баахан 10 хаалгаар хацааны газар авцсан. Тэрэнд баахан одоо энэ дарга нар баахан орон сууц барина. Тэрийг зарахт нь итгэжүүлж өгч шүү дээ. Маркетингт нь дэмжлэг гэж шүү дээ. Яалаа гэж ингэж байна. Яалаа гэж хасааны газрыг үнэхээр байж байна. Тийм учраас бол одоо гэр хорооллын оролцсон одоо энэ 3 сарын 9-нд бол за ийм зүйлийг л хотын дарга гасан Батүл ярьсан юм л да. Ерөөсөө хотод
хотын удирдлагуудын нийслэл дүүргийн удирдлагууд бас алсыг халсан шийдвэр гаргаж авах хэрэгтэй. Хотын захиргаа гэдэг чинь төв байдаг юм аа. Хотын захиргаа хаана байх нь чухал биш. Хаана очиод ямар иргэдийн амьдрал хог өөдөн татаж болох уу гэдэг боломж судалгаатай ингэж асуудалд хандах хэрэгтэй байсан юм аа. На яарам руу нүүн гэдэг асуудлаа болоо зохицуулаа гэдэг ийм зүйлийг ирсэн. Бүх зүйлийг огт харлуулж байгаа ингэж үгүйсгэж байгаа юм байхгүй шүү дээ. Нийслэл Улаанбаатар руу үнэхээр гой сайхан болж байгаа. Өдрөөс өдөртөл одоо улсын маань нийслэл өөдлөн дээшлэж өнгө засаж байгаа. Гэхдээ үннийг бас хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бах байдгаараа юу ч өөрчлөгдөөгүй энэ 20 хэдэн жилийн туршид байгаа газар бол энэ гэр хороолт байхгүй юу? Нийслэлийн гэр хороолт нэр үннийг хэлэхэд юм өөрчлөгдөөгүй. Яг л бах байдгаар. Худгаас усаа авдаг айлууд авдгаар авж байгаа, нүүрсээ авдаг газраас авж байгаа, түлдгээрээ түлж байгаа, нүүр нөхцөл байдал нийгмийн асуудал бүгд орхигдсон энэ хэвээрээ байгаа. Тэгэндээ ч би гондооч би гэж асуудал байна. Одоо өнөөдөр нэг л их сүрхий хүн болцсон юм шиг гарч ирээд яриад байгаа Батүл Баатарт ч асуудал байна. Анхлаа таны санаачилсан төсөл шүү дээ. Нийслэлийн гэр хорооллыг барилгажуулах энэ асуудлыг та бүр хүүтэй хүртэл ингэж тендер өгж байгаад хийж эхэлсэн ажил шүү дээ. Таны санаачлагаас ч болоод хэрэгжээгүй энэ ажлаас ч болоод хохирцсон усууд бас гарч ирээд хот дүүргээ одоогийн өнөөдрийн хот дүүргээ удирдлагуудыг гороолол чагсаад л явж байгаа. Бүрэн эрхийг нь олгоод боломжийг нь олгосон шүү дээ. Тэр үедээ ягаад хотын захиргаа үнэхээр сонгоо архимд нүүх шаардлагатай байсан бол нүүж болоогүй. Одоо дараагийн хотын удирдлага чинь нүүе гэхэд ягаад энийг буруу гэж ярьж байгаа юм бэ гэд эсрэгцэн асуудлууд яригд. Би юу гэж хэлж байгаа гэхээр зэрэг иргэд минь олон нийт минь өөрсдөө бас одоо эзэнтэй толгойтой байцгаая. Бид алийн болгон одоо нэг манангийн туган дотор дор хийсч амьдрах юм бэ. Бид чинь одоо зөвхөн гэр оролд амьдарж байгаа айл өрхүүд гэхэд 200 мянгуулаа штэ. 200 мянган өрх байгаамаа. Маш том хүч байж байгаа байхгүй юу? Тэгээд одоо юу гэдэг нэг тийм унсан улс төрийн унсан улс төрчийн гомдлыг тайлах хэрэгсэл болж байгаа юм шиг ингэж харагдгаар чинь нөгөө өнөөдрийн нэг агуулга ерөнхий нөгөө нэг нийгэмд үзэгдэх ёстой хандлага чинь буруу ойлгогдоо явчихж байна. Би нэг үр яг зориуд хэлье гэж бодсон. Энэ бол гендэж би гондооч. Өнөөдөр ийм нөхцөл байдлыг үүсгэсэн энэ үйл батлын өөрийнх нь ч одоо хийж хэрэгжүүлж дуусгах чадаагүй ажлыг чинь золиос энийг үргэлжлүүлээд явж чадахгүй байгаа одоогийн хот дүүргийн удирдлагуудын ч асуудал. Аль нь ч гэдэг юм байна. Талбай дээр гарч одоо энэ төр болж тэмцэх асуудал чинь иргэдийн ирэх юм аа. Улс төрчид бол өнөөдөр нэг танхимд нэг кабинетэд сууж байгаа улсууд өөдөөдөөс харж байгаад учраа ололцох ярилцах ийм боломж олцсон бол дүүрэн л байдаг баг. Ийм зүйл болсныг бас өнөөдөр онцлох гэсэн. За сэтгэлдлүүдээ хэсэг явуулаад өрөөлөхөө гэсэн хэд хэдэн нийгмийн чанартай мэдээлэлүүд бас байна. Facebook-ийн хуудаснаас энэ зүйлүүдийг үзүүлж байгаа сэтгэл явуулдаг учраас эхлээд Facebook дээр байгаа нэг хэдэн мэдээллийг дуулчихъя. Энэ нөгөө нэг замын осол байна л да. Тийм ээ. Энэ байгаа байдал машиных нь дугаар шилтээс нь харах юм бол энэ налах чиглэлийн зам дээр л болсон. Тийм хонхрын замд л гээл пэсэрл яваад шуугаад байсан л да. Тий. Одоо энэ машин бүр ийм болтлоо мөргөлтөө л яатсан байна л да. Энэ гүйцэд дөрүүлэх юуг л буруу хийсэн юм шиг байна. Одоо энэ болгоомжтой л яваараа юм. Энэ зурнаас харах юм бол яг энэ гүйцэд дөрүүлэх талынх нь одоо энэ зүйлтэй пүүж яг дүгнчгээр хэцүүлдэг. Ямар ч нөхцөл байдал байсан байж болно доо. Энэ хүчтэй мөргөлтийн дараа одоо машин яаж хаашаа чарсан байж болохоор одоо энэ нөгөө хуулийн байгууллагын бас нэг асуудлыг тодорхойлох ингэж байгаа. Өглөө 8 цагийн орчинд Баянзүр дүүргийн 11 дугаар хорооны нутаг дэвсгэр хонхрын замд Subaru Impreza маркийн машин за ийм маркийн том аврын автобустай мөргөлдөд суудлын автомашин зорчиж явсан 20 орчим насны жолооч зорчигч нарын нийт 3 хүний амнаас хохирсон харамсалтай гарлаа л гэж. Тэгвэл 3 хүн асуурсан үнэн байна тий. Тий үнэн байна. За тэгээд энэ чинь ийм тохиолдол одоо гүйц төрөлхийг хоригддаг юм байна. Энэ хоригдсон дүрмээ бас сайдруу уншаач ээ гэсэн. За өнөөдөр Твиттерт бас нэг ийм юм явсан байлээ. Батцуур гэдэг хүн хэлсэн байлээ. Улсын хурлын дарга инх болд 319 тэрбумын хөрөнгөтэй. Энэ нь ерөнхий сайдын 107, улсын хурлын даргын 107, нийслэлийн засаг даргын 264, төсөвт байгууллагын ажилтны 402 жилийн цалинтай тэнцэнэ. Дундад цалингаар гэж. За ийм урт яс мэлхий шиг амьдарч ижил бид нар чи ийм хөрөнгийг цуглуулах нь вэ штэ. Лайтай юм байна тэгэхээр. Тий, за тэгсэн чи дараагийн нэг мэдээлэл олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр өчигдөр 3 сарын 8-ны өдөр гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой 430 дуудлага ирсэн гэсэн юм мэдээлэл юм чинь. За иймэрхүү зүйлүүд өнөөдрийн Facebook дээр бас нэлээд дуйлан шууган тахна. За
Баярын өдрүүдээр гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой 430 дуудлага бүртгэгдсэн мэдээлэл бол нүүс цэгийн дээр байгаа юм. За эдгээрээс бол 7-8 эмэгтэй бол биеийн байдал тун хүн дэмлэгийн тусгай зөвлөлтийг авсан гэсэн мэдээллийг цагдаагийн байгууллагаас анхааруулж онцолсон. Ингэж баярлуулсан нэр зүүжийнхаараа болцсон дэр байхгүй. Манай залуучууд ялангуяа бас нэг өсвөр насны нэг эн чин гэхдээ дандаа 35-аас дээш насны улсууд байл шүү дээ. Амьдрал тогтцсон тий. Аав ээж болцооц улсууд бас нэг энэ зэргийн асуудалд бас нэг хандлагаа өөрчилж хандаж юмэр. Огт эмгтээчүүд мэн ч гэсэн бие биенийхээ төлөө дуугардаг, дуу хоолой үзэл бодлоороо нэгддэг хүчтэй үнэр шүү дээ. Та биднийг баярлаад бие биендээ бэлэг сэлт өгөөд хайрандаа умбаад нялуурж хахад 430 эмэгтэй бэмбэгнээд тэр ханныхаа мохорд чичрээд цагдаа ирэхийг хүлээгээ сууж исэн шүү дээ. Ийм эмгэнэлт. Би энийг л ярьсан байхгүй юу? Баяр зөндөө бид нар цаахан баярлалгүй л яах вэ? Гэхдээ эн чинь эрхээ хамгаалах өдөр юм аа. Эрхийнхээ төлөө тэмцэх өдөр юм аа. Асуудал ач холбогдлын бас ойлгох ёстой маа гэдэг ийм л нөхцөл байдлыг хэлж ирсэн шүү дээ. Ньюс мен дээр яг дэлгэрэнгүй сурвалжлах байж байгаа. Тэгээ одоо би энэ мэдээллийг гэрчилж байна л да чухал сегмент дээр. Эмэгтэйчүүдийн баяраар эрчүүдийн эрүүлжүүлэгдсэн тоо 2 дахин өссөн. Мартын 8-нд эрүүлжүүлэгдэж байгаа эрчүүдийн тоо 2 дахин өссөн. Гэхдээ ичиж амьдралтай гэж. Үнэхээр нүдний болоошгүй байна. Цэргийн баяраар одоо жишээ нь хүүхнүүдийн эрүүлжүүлэгдсэн хүүхнүүдийн тоо 2 дахин өсдөг юм уу? Энэ бас одоо юу гэдэг нэг сархад гэхээр нэг юм бүх юма тавиад туудаг залуучууд минь бас нэг бод арсыг бас нэг хэмжээ хязгаартай хэрэглэмээр байна шүү дээ. Эхнэрээ баярлуулж байгаа нэртэй, найз охиноо баярлуулж байгаа нэртэй өөрөө бүр ингээд нэг юм үзүүг юм шиг уудаг, иддэг. Тэгээ гэртээ очиод авгаагаа зоддог, эхнэрээ дарамталдаг. Тэгээ бүр болохгүй эн чинь бүр хууль гяналтын байгууллага ирэхээр агсардаг, согтуурхдаг, ингээ эрүүлжүүлэхэд очих. 2 дахин нэмэгдсэн. Тэгээ 3-8-аас 9 шилжих шин ер нь Улаанбаатар хотод хэр зэрэг архитектурын согтуурх үзэгдэл явагдсан бэ гэдгийг бас шөнийн сурвалжлага ТV телевиз энэ өдөр мэдээлэл хөтөлбөр явсан л да. Өглөө шөнийн 2 цагаас өглөөний 6 цаг хүртэл явсан байна. Тэгээ өнөөдрийн энэ өдөр мэдээлэл хөтөлбөр яг энэ талаарх бодтой ер нь яаж явах юу гарна. Ер нь бас хэцүүхэн л байгаа юм байна. Гэдэг зүйл харагдсан л. Хэтэстэй юу ярмаар юм те. За одоо ингэжсэн чи ерөнхий боловсролын сургуулийн бага ангид шүү. Ерөнхий боловсролын сургуулийн бага ангид мөнгө усалдагч. Бас энэ өдөр мэдээллийн хөтөлбөр сурвалжлаад орон нутгийнхаа сэтгүүлч инфо мэдээллийн сүлжээнийхээ сурвалжлагчтай холбогдоод мэдээлэл авч байгаа. Би зүгээр тодорхой товчхон хүргэе. Увс аймагт. Энэ Увс аймагт бол үнэндээ удирдлаггүй юм шиг явж шүү. Миний мэдгээр 3 дахь тохиолдол болчихно. Мөнгөн ус шүү дээ энэ чинь. Бага анги дотор, ерөнхий боловсролын сургууль дотор, бага анги дотор ийм хяналтгүй, ийм эргүү ээж болмооргүй л. Энэ ч одоо хаана байх юм? Бид нар одоо хаана амьдрах юм? Үр хүүхдээ хаана сургууль хүмүүжүүлэх юм? Сургууль дотор мөнгө ус ороод ирчихдэг. Эхлээд энэ грант гэж зочд буудлаас илэрсэн. Дараагийнх нь 2018 оны 2 дугаар сарын 24-нд Улаан Комментийн 3 дугаар өгийн гадны бошгот оролтын 17 дугаар байранд орсон суугч иргэнийг гэрт алдагдсан. За одоо яасан гэсэн чинь энэ тагнуулын байгууллага унтлагын өрөөнд насгарсан 1-2 г мөнгө усыг соруулаад авсан гэж. Одоо тэгсэн чинь сургуулийн сүүлийн тохиолдолд нь 18 оны 3 дугаар сарын 8-ны өдөр мартын 8-нд Увс аймгийн цогцлбор 1-р сургуулийн хичээлийн 2 дугаар байрны бага ангиас илэрч сургуулийн ажилтны өгсөн мэдээлэлээр бага ангийн хүүхэд цүнхэндээ мөнгө ус авч явсныг ээж аав нь мэдээд онцгой ерөнхий газар дуудлага өгсөн гэж. Ийм амар хяналтгүй байж болохгүй л. Эцэгчүүд минь бас бодгоогоорой. Энэ бол зүгээр л одоо зүгээр тесрэх мөнгө цөнгөлцөө явж байгаатай адилхан байхгүй юу? Утга нэг юм шүү дээ. Юу боллоо гэдэг тэр гашуун төгч өнөөдрийн хүртэл мартагдаагүй арилаагүй байж байгаа шүү дээ. За нөгөө допингийн шинжилгээний хариу гарч. Допингийн шинжилгээнд бүдэрсэн бүхчүүдийн нэрийг зарласан байна лээ. За энэгээр бас манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрийн зочны ярилцлага цагаар тодорхой дэлгэрэнгүй мэдээллийг ямар тохиолдолд яасан, нөхцөл байдал юу болсон, яадаг гэдэг бүх дэлгэрэнгүй мэдээллийг Монголын үндэсний бүхий холбооны албаны их сурвалжинд бидэнд өгчихсөн учраас үзэгчд маань үздсэн байгаа. Тодорхой зүйлийг ярихгүй. Энэ дэр бол 31 бүхөөс ямар ч байсан допингийн шинжилгээ авсан 5 бүхийн шинжилгээний хариу бол сүрэг гарсан гэсэн ийм зүйлийг ярьсан. За өнөөдөр допингийн эсрэг үндэсний төв 2018 оны 3 дугаар сарын 9-нд албан ёсоор энэ мэдээллийг нийтэд ил болголоо. Бүгд найрамдах Солонгос улсын допингийн хяналтын лабораториос ирүүлсэн шинжилгээний дүгнэлтэд 5 бүхөөс дэлхийн допингийн эсрэг агентлагаас гаргасан 20-той бодисын чагсаалтад орсон бодис илэрсэн. Нэг бүхэнд Б сорьцын шинжилгээ хийх хүсэлтэд явуулаад байгаагүйд
За аймгийн хурцсан Номдолоо, Майнбаяр, Даш, Баттарчх нарын дөрвөн бүхийг Аас орцын шинжилгээний хариуг хүлээн зөвшөөрсөн тооцож байгааг аль биесээр мэдэгдэж байна гэсэн ийм мэдээлэл гарлаа. Ийм мэдээлэл гарлаа. За юмд учиртай хандж явах хэрэгтэй байна. Энд чинь наандаж төр төмнийхээ хайр итгэлийг хүлээгээд явж байгаа бүхчүүд. Бүх гэдэг чинь бол хямрал гэж бид ойлгож харж байгаа. Монгол төрийн наадмын үзүр төрөө булаацалж байсан залуугийн асуудал хүртэл энд яригдчих. Улсын цолонд ойрхон горилж явж байгаа аймгийн хурцарслан хүртэл нэр холбогдоод явж. Бид энэ асуудалд агуулгынхаа хувьд эн чинь үндэсний спорт байхгүй юу? Өөрчлөлт хийхгүй бол болохгүй болжээ гэдэг энэ нөхцөл байдлыг энэ дохио харуулж шít. Ямар тохиолдолд нь энийг ингээд нийтэд зарлаад ийм ингээд ямар ч тайлбаргүйгээр хүрчихчих. Ингээд мэдээлэл гаргасан шиг жишээ нь энэ дөрвөн бүхийн мэдээллийг жишээ нь яагаад нийтэд хүргэж болохгүй? Ганцхан зүйлийг энэ мэдээ цэгмээ сайт зүгээр Батарших гард өөрийнхөө Facebook хуудас дээр ингээд пост бичсэнийг нь их сурвалж болгож аваад нийтэд хүргэсэн байсан. Энэ мэдээ минь дээр. Юу гэсэн чи одоо ерөөсө парацетмол гэдэг юм байдаг штэ. Энэ үгүй штэ. Дашрам дуртахад парацетмол гэх мэтийн халуун бууруулах өвчин намдах юмуд нь 20 юм байна шүү. Шинжилгээний хариу болон хэрэгэлсэн эмийн зургийг оруулдаг. За энийг бол одоо жишээ нь бүх сонирхож байгаа бүх үздэг хардаг улсууд бол мэдчих. Бүхчүүд өөрсдөө мэдчих. Батарших гард яадаг вөхөр зэрэг нь гарны арь суурдаг. Тэгээд одоо энэ далбаа шуудганд холхогдож ханзардаг, язардаг, задардаг энэ зүйлийн янзлуулалтад их удаа явсан бэл. За энэ дээр одоо байж байна. За өнөөдөр Монголын допинг эсрэг үндэсний төвийн допингийн шинжилгээнд удирсан бүхчүүдийн нэрийг зарлаа гэдэг. Энэ асуудлаар дөнгөж сая улсын гард Батарших албан ёсны Facebook хуудасаараа дамжуулан мэдээлэл тайлбар хийлээ. Тэрээр миний бие 2012 оноос эхлэн гарын алганы хурууны арьс суулгадаг, хагардаг, нуралт өгдөг, цэврүүддэг, зовиртойгоор өнөөдрийг хүссэн. Үүнийг арьсны төв болон бусад эмнэлгийн байгууллагуудаар тогтмол үзүүлж, онцлуулж, эмчтүүлж байсан ч тусыг олоогүй. Учир нь бэлтгэл барилдааны үед хөлсөнд норох, зодог шуудагны ширээсэнд авагдах зэрэгээр сэдэрдэг юм аа. Тиймээс байнга лент, болт хэрэглэж бэлтгэл барилдаанд оролцдог байсныг бүхчүүд бүх сонирхогч үзэгчдийн олонх нь мэдэх болсон. Үүндээ сайн гэсэн бүхнийг хэрэглэж арга хэмжээ авсаар ирсэн хамгийн сүүлд өнгөрсөн оны 12 дугаар сард бодисын солилцоо сайжруулж шархны эдгэрэлтэд сайн гэж сонсоод тамхспин гэдэг эмийн сангаас авч уусан. Гэтэл 12 дугаар сард өгсөн шинжилгээгээр 20 эмийн бодис гэж гарч байна. Өнөөдөр дэлхийн допингийн эсрэг үндэсний төвөөс албан ёсны мэдээлэл гарсан учраас та бүхэнд мэдээлэл өгөх үүднээс энэ тайлбарыг хийж байгаа юм шүү. Дашрамд дуртахад парацетмол гэх мэтийн халуун бууруулах өвчин намдах юмуд нь 20 юм байна шүү гэд ингээд энэ шинжилгээний хариу хэрэгэлсэн эмийнхаа зургийг авсаргүй. Тамфен гэдэг ийм юм л хэрэгэлсэн. Одоо зүгээр л одоо тэр гарны арь суурлдаг шархыг нь одоо түргээ идгэх гэсэн л ийм л зүйл байлээ. Ийм байгаа юм. За тэгээд одоо бүх сонирхдаг, бүхэн үзэж дээдэлдэг Монголын ард түмэн маань аливаа асуудалд ууж ухаанаар хандна үз. Юу чи ингэж тэгж гэхээсээ илүү аль алтлынх нь одоо байр суурь тодорхой албан мэдээллийг нь өөрийнхөө албан ёсны цахим хуудасаар хүргэсэн тэр тайлбартаа үзэгчдэд дуулгалаа. Ингэх үүрэгтэй бид. Тэгээд дүгнэлтийг бол одоо үзэгчдэд нээлттэй л үлдээх нь зүйснэ хэрэгэлт. За өглөө болгон тангуудаас сануул гэдэг шиг өдөр болгон утааг сануулах хэрэгтэй байна. Одоо мартаж байх шиг байна л гэсэн. Утаа бол нэр үнэндээ л одоо мартагдаж эхэлж байна. Нэвтрүүлгийнхээ давталтыг оройн тэг цагт болгож болох уу? Олон хүн төрөх байхаа гэж бодож байна гэсэн байна. За орой давтаж гаргаач ял гэдэг санал ирж байгаа юм байна. За энэ ард түмэн чинь туйлдаа хурж үрзэлэндээ баригдаж дууслаа. Жирийн иргэд чинь энэ муу төрийн өндөрлөлт гарсан новчнуудын өрийг хэдэн үерэтүүлж амьдрах хэрэгтэй юм уу? Тэгвэл жирийн иргэд ч бас үр зээлээ төлөхгүй тэмцэх хэрэгтэй. Үндэ шантарч байна л гэсэн байна. Заавал зоншоод өгөөрэй. Таан баг дэндүү юм аа. Өөртөө мөнгө хийгээр хавраан жаваад байх юм аа л гэсэн байна. Ерөөсөө бүс асуудыг шийдэх гарч байна. Цэрэг цагдаагийн хүчээр улсын хурал төрийн албаа агчдыг буулгаж үнцээр шийдэлмээр даанчтай Монгол улс олон улсад явцгүй боллоо. Хятадын колони боллоо. Төрийн иргэл тиймэр байна л гэсэн сэтгэл байна. За Батүл засаг дарга байхдаа хүүгийнхээ Grand Line компанид Баянзүр дүүргийн 25 иргэний газрыг захирамж гарган чөлөөж өгөөд төмөн амгалан зохицолборыг 1-1.5 жилийн хугацаанд барьж түлхүүр гардуулах гэрээг 2013 онд байгуулсан ч өнөөдөр угсан нүхнээс өөр зүйлгүй бусдын амьдралд хар тол бүлдэж шархлуулж яваа. Хэрэгүүд нь анханасаа шүүхийн хаалга татсан ч Grand Line компани төлбөрийн чадваргүй болж хувь эзэмшдэг бэрэн группээр халахвчлан дуур хийж байна. Үүнийг тайлбарлаж чадахгүй байж ёстой л яшиг бай шүү. Батүүлээ шунлыг гүйцэлдүүлэх ёстой юу? Гэхдээ харин энийг л хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид өөрсдөө чадна шүү дээ. Иргэд олон нийтийг ийм одоо би хэлээд байна шүү дээ.
Унтсан намын одоо бууцсан ус төрчийн гомдол тайлах гэж байгаа хэрэгслэн юм шиг явгаа болоод өөрөөсөө бодит асуудлаа хин нэгэн одоо нам улс төрийн хүчний туган дор биш яг бодит асуудлынхаа ардаас ингэж илэрхийлдэг баймаар байл. Бид юусэн юм байхгүй. Нэг л хүн өдөртөн зал чиглүүлэхгүй бол хөдөлтгөө нэг юм хайнга нөхцөл байдалтай. Тэгээд өнөөдөр Батүл Баатарын хэлсэн ганцхан үнэг байсан шүү дээ. Тэмцэл монголчууд маш сайн хийж байна. Тэмцлийг төгсгийж байна. Тултал хийж байна. Яг ганцхан яаж юм гэхээр фэйсбүүкээр компьютерийн араас хийж байна. Ингэж хийж байгаа тэмцлээс чинь энэ сошиалд хийж байгаа тэмцлээс чинь айдаг нохооч байхгүй гэж. Энийг л харин ёстой бодмоор юм л. За Монголын залуу улсын мөрөөдөл нь Монголд байгаа бүх хужааг хөөж гаргаад өөрсдөө Солонгос явах болчихжтэй л гэсэн байна. Цагдаа нарын харьцаа маш муу байгаа хүн сүрдүүлэгч муу зохицуулагч ялгаж чадахгүй байна да гэсэн байна. Батүл баахан хүмүүс гэр оронгүй болгосноо далдлах гэж ийм зүйл хийж байна л гэж байна. За түрүүний өссөн сэтгэлдээ гэр хорооллын газрыг барилгын компанитай тохирох биш улс нь худалдаж авдаг болмоор байна л гэж байна. Баянзүр дүүрэг 14 дуурайгаар Сансар хотын ашиглалтанд оруулгүй 5 жил боллоо. Манай таяг тулж таягтай тэнгэр талж дууслаа шүү л гэсэн байна. За энэ мохоо бүдүүлэг балиар зэрлэг нийгэмд янз бүрийн баяр нэртэй заван баяруудыг болиулмаар юм а яасан яачсан юм бэ амьдрал ядуу ээжэж гэсэн байна. За дор зодоо юу болсон бэ гэсэн байна. Монгол гэдэг айлын хаалгыг хойш нь харуулад барьсан адил эмх замбраагүй боллоо. Эцэггүй хүүгийн толгой том ихгүй хүүхдний бүкс том гэж үг байдаг да. Арай л дэндүү байна. Толгойгүй юм шиг боллоо. Нөхөд сэргэхгүй бол ус оронгүйч болох дээр тулаад байна монголчуудаа гэсэн байна. За мэрэгсэн жолооны үнэмлэх ямар учиртай юм бэ? Энэ талаар лавлаач бас нэг бизнес үү гэсэн байна. Амжилт төсөө хоёроо Солонгосоос холбогдож байгаа. Энд монголчуудаа мэдээлэл өгч байдагт баярлаг шүү гэсэн байна. Улсын начин дашмаа бас өвчин намдах юм уусан гэтэл тэр нь өвчин намдах юм нь допинг болж гарсан гинэ л гэж байна. За хүчирхийллийн шинээр батлагдсан 7 сарын 1-ээс хэрэгжих хуулиа буцаан татахгүй бол бүх эмэгтэйчүүд охид нялхсынхаа төлөө хатуу тэмцэх болно л гэсэн байна. Тэнүү огоо цалингаа өгөөч ээ л гэж байна. Пик цалингаа өгөөч ээ л гэж байна. За өгдөггүй сонь тийм. Зээл авахар 1% авдаг тэр авах ёстой мөнгө юм уу гэсэн. Эний чинь л одоо эсэргүүцэд барахгүй л байгаа юм л та. Шүүхтэр очдог, шүүх ихний ганц хоёр шатнуудыг давдаг тэгэл ерөөсөө байхгүй болчдөг. Ирсэн сэтгэлдлүүд уншичоо. Уншлаа. За бас иргэд үзэгчдээс маань бас их урт ярьж ийн энтер гэдэг санал шүүмжлэлтүүд ирж л байгаа. За энийг бас дахиад сэтгэл үүсэж байна. Энийг үүсэж. За ийм Мартин амнаар Мартин дэлгүүрт 3 цаг пиццанд очирлож зогсох төсвөртэй монголчууд талбай дээр 2 цаг хойч үеийнхээ төлөө жагсаж чадахгүй юм даа л гэсэн сэтгэл ирж байна. Тэгэхээр одоо энэ чинь тэгэл хүний эрхийн асуудал байгаа шүү дээ. За хэд хэдэн мэдээллийн чанартай зүйл байгаа юм. За нэгдүгээрт нь мөрч цэгмээ сайт дээр шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга өөрийгөө бууцсан хэрэг Өмнө Говь аймагт гарсан гэж байна. Өмнө Говь аймгийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга эгч өнөө өглөө өөрийгөө буудаж зэрэмдэглэжээ. Энэ хэрэг түүний ажлын байранд гарсан байна. Хэрэг гарсан үед ямар хүмүүс түүнтэй хамт байсан одоогоор тодорхойгүй байна. Хэргийг ажил цугласны дараа болсон бөгөөд шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга өөрийгөө будаад хурлын танхимд орж ирээд ухаан алдсан гэсэн ийм их сурвалжийн мэдээлэл байна. Хууль хяналтын байгууллага шалгаж эхэллээ. За юунээс болж ямар нөхцөл байдлаас ийм зүйл болов гэдэг нь удахгүй тодорхой болох байх. За Игэл цэгмэн дээр Жастин Батхүүгээ чинь дараагийн нэг асуудал нэг том балаг буюу Улаанбаатар төмөр замыг барьцаасан асуудал сөхөгдөд ирлээ. Маш гоё зүйл яригдаад байгаа шүү дээ. Улаанбаатар төмөр замыг барьцаасан хэргийг олон улсын арбитрийн шүүх дээр очиж ялаад тэр ясан Орос эмэгтэйг нь Монгол улс цаашаа шагнаж шагнал өгчээсэн ийм мэдээллийн чи хизээ үлээд их удаагүйд саяхан явсан. Гэтэл нөхцөл байдалд өөрчлөгдсөн зүйл огталхаа гэдэг мэдээллийг Игэл цэгмээ сайт их сурвалжтай танилцуулсан. Бид нөгөө Эрдэнтийн 51%-ийг барьцаалсан мөнгийг төл хөрөнд очлоо гэжсэн чинь одоо төмөр замыг барьцаалсан асуудлын мөнгө санхүү яах юм бэ гэдэг зүйл босч ирсэн. Уг нь тухайн үед ямар мессеж мэдээлэл нийгэмд очсон гэхээр төмөр замыг барьцаалсан асуудал дээр Улаанбаатар төмөр зам нийгэмлэг хохирол барагдуулахааргүй боллоо гэсэн. За тэр мөнгө өгөхгүй нь хамаадаг. Яагаад нэгэн хүн төрийн өмчт ийм том байгууллагуудыг барьцаан тавиа яваад идэх юм бэ? Эхлээд Эрдэнтийн 51% гарч ирлээ. Одоо ямар ч байсан за тэр би хэллээ шүү дээ. Мөнгө өгөхгүйдээ хамаагүй. Төмөр зам яагаад өөрийгөө барьцаалуулдаг юм? Одоо энэ араас юу гарч ирэх юм? Тийм нөхцөл байдлууд дээр бас энэ хууль хяналтын байгууллага хяналттай ажилламаар юм шиг санагдчих. За тэр цалин өгдөггүй асуудал сая иргэдээс ирээд байгаа. Энэ ажилчтай мүлжигч аж ахуйн нэгжүүд ямар асуудалд иргэдийг авчиж оруулж ийн гэхээр зэрэг банкны хар дансанд очиж бүртгүүлж байгаа.
энэ цалингаа өгөхгүйгээс ч юм болоод цалингаа хугацаанд нь тавьдаггүйгээс ч юм болоод зүгээр мөрөөр ажиллаа хийж байгаа иргэд насан туршдаа дахиад банкнаас одоо зээл авах амьдрал хуугаа өөдөн дээш нь татах тэр бүх үүд таалах боломжийг нь хааччих. Цалин цагтаа буугаагүйгээс банкны зээлийн алдан төлсөн бүр муу зээлийн төвхтэй болсон ийм иргэдийн тоо нэмэгдсэн. Улсын эдийн засаг хямралаас үндийж байгаач олон аж ахуйн нэгжийн байдал сайжрахгүй нь Монголын үйлдвэрчний хөвлөлийн холбоонд хандж байгаа иргэдийн дийлэнх нь цалингаа цагтаа тавихгүй байна гэсэн ийм гомдлыг гаргаж байна. Барилгын компани ажилтан барилгын салбарт өвлийн цаг цалингаа хэдэн сараар хоцрох тохиолдол олон гардаг. Улирлын чанартай учраас ажилчид нь төвчээрдэг хүлээдэг. Гэтэл сүүлийн 2 жил аль ч улирал цалингаа цагт нь өгдөг компани ховор боллоо. Ер нь барилга гэлтгүй жижиг үйлдвэр худалдааны байгууллагууд цалингаа хугацаанд нь тавихгүй байх нь элбэг болсныг эргэн тойрныхоо олон сонсдог болсон. Шаардлага тавьбал ажлаасаа халагдах магадaltaй учраас чимээгүй явахаас өөр арга. Тэг хүн хөдөлмөр эрхэлж байгаа бол хүс мөнгө авах учиртай юм шүү. Энийг бас одоо салбарын яамны бодлого гаргаж ажилламаар нэг юм хүндүр сэдв боллоо. Göөгөө өдөр бай. За Цэрэнбат сайд хэвлэлийнхэнд хандаж уриалга гаргаж байна. Салбарын сайд яасан гэхээр нийгмийн оюун санааг төлөвшүүлж хөгжүүлэхэд чиглүүлэгч хүч болдог сэтгүүлчид хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлагууд та бүхнийг байгаль хамгаалах үйлсэд манлайлахыг уриалж байна гэсэн ийм уриалга. Тэгээ их болсон байгаль хамгаалахыг уриалж олон нийтийг соён гэгэрүүлэх нь хэн нэгний эрх ашигыг дээдлсэн ус төр биш ирээдүйн хойч үеийнхээ төлөө хийж байгаа их үйлс юм аа. Тиймээс та бүхнийг уриалгыг мань дэмжиж хамтарч ажиллана гэдэгт итгэлтэй байна. Хандлагаа өөрчлөе. Улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайд Намсрайн Цэрэнбат гэдэг. За би энийг уриалгыг дэлгэрэнгүй уншсангүй. Ямар хуу утга агуулгатай байсан гэхээр зэрэг хэвлэл мэдээллийн хэрэгслүүд телевизүүд бол нэг одоо байгаль орчноо хамгаалах чиглэлээр нэг үндсэн эфирийнхаа 10%-ийг сонин бол одоо нүүрнийхээ нийт хуудасынхаа 10%-ийг за цахим сайтууд бол яг байгаль хамгаалах чиглэлээр нэг юм жижиг тусгай болон ажилуулдаг бай гэд их гой санаачлах гарч байгаа. Санаачлагын одоо юу гэдэг хэвлэл мэдээллийн байгууллагын дэмжээд явахд одоо бэлэн байна л ч үүрэг байгаа юм чинь. Гэхдээ өнөөдрийг хүртэл хугацаанд энэ салбар яамнаас гарч ажиллаж байгаа энэ бодлого нь хөрсөн дээр яаж бууд юм бэ гэдэг үг үйлдэл чинь үнэхээр хол зөрүүтэй байгаа юм л. Байгаль хамгаалах чиглэлээр одоо хийгдэж байгаа арга хэмжээгээ чинь сурталчлаад нийгэм танилцуулах гэхээр байгаль сүйтгэж байгаа үйл ажиллагаа нь үлдээдэх юм шүү дээ. Энийг яах? Одоо сүүлийн үед нэг юм гоё юм болсон. Энийг хардаа бүжээ. Юу гэхээр одоо нэг хоёрхан төрлөөр мөнгө гэдэг болж байна. Одоо байгаль орчны чиглэл. Нэг нь болохоор ууд уурхайн компани нөхөн сэргээлт хийнэ гэж нэг гоё олборлолт явуулдаг боллоо. Нөхөн сэргээлт нэрийн дор олборлолт явуулдаг. А нөгөө хэсэг нь энэ ойд цэвэрлэлнэ гэж нэг гоё ажил гарч ирдэг сүүлийн үед. Ууланд батгаж байгаа залуус таарсан байгаа. Цагдаа дуудаад ингээд учир байдал нөхцөл байдлыг ингээд шалгуулсан чинь ойд цэвэрлэх бичгтэй. Ингээд болоо. Та нар хардаа ойд ингэж цэвэрлэх үү? Энэ одоо ойд цэвэрлж байгаа улсууд. Энэ. Тэр. Энэ. Хэдэн хүн 6 хүний баргаад байгаа юм аа? Энэ санхүүгийн Тэгээ ингэж ойд цэвэрлэхгүй л дээ тий. Ингэж цэвэрлсэн дорвол одоо бараг тэр ойж хогддог байсан дэрвэл. Яг ийм хоёр зүйл хяналттай болсон. Би хэллээ ш. Нэг нь бол ойд цэвэрлж гин гэж огтлдог. Нөгөөх нь болохоор ууд уурхай нөхөн сэргээж гин гэж нэмж ухдаг. Ийм хоёр хандлага жишээ нь одоо энтэй тэмцсэн жишээ нь ямар бодлого вэ? Ямар хяналт вэ? Тэгээ нөхөн сэргээлтэд ууд уурхайн компаниудын нөхөн сэргээлтэд иргэдийн хяналтыг оролцуулъя. Иргэд одоо тэр нөхөн сэргээлтийн үйл ажиллагаанд хяналт тавьдаг байя гэхээр болохгүй. Иргэд цаг хүсэлт өглөө штэ. Хуулийн төсөл санаачлаад орохоор дэмжихгүй. Тийм байгаамаа. За нэг мэдээлэл бас дуулах чи энэ хар тамхи гэдэг зүйл чинь одоо нийгмийн айц хүйц давхгүйсэн бас нэг анхаармаар зүйл болчихж ээ. Одоо ингээл баригдаал хоригдоол байдаг тэгэл дахиад үргэлжлүүлэл яваад ах 90 өстөр гарсан мэдээ. Хар тамхи хадгаж үзсэн хүмүүсийг баривчилж гээд. Яг 3 сарын 5-ны байдлаар гэхэд хар тамхи сэтгцэлд нөлөөлөх бодистой холбоотой 60 үйлдэлтэй 24 хэрэгт 54 хүнийг холбогдуулан байцаалт авч байна шүү дээ. Одоо Монгол улсад. Тэгсэн чинь дахиад 2 хүн. Тодорхойлбол 28 настай эм 33 настай ишнэр мүсхэмэх бодисыг хилээр оруулж ирэн цэнгэний газруудад борлуудаг байсан хэрэгт сэжиглэгдээд одоо ингэ саатуулагдаад шалгагдаж байна. Цэнгэний газруудаар тэгэхээр мас урсан залуучууд байдаг болсон юм байна гэдэг зүйл. Энд чинь санагдаж байгаа. Тэгээд гадаадад Монгол улсын 38 иргэн хар тамхитай холбоотой асуудал. Тэрний 37 нь хятад улсад.
Одоо энэ чинь тэгээд эвгүй юм да. Нөгөө сэлэн мэлэн эргүүлдэг чинь тэгээд одоо мэдгүй ерөн сүүлийн үед нэг ийм юм яригдах юм шүү дээ. Таг согтуу явж байгаа хүнээс нөгөө дараагаар үлээлэх хэр зэрэг арх өнөртөхгүй байна гэдэг. Одоо өчнөө сүүлийн үед нийгэмд гарсан танхаа ийм балмат хэрэгүүд дээр чинь оролцож байгаа залуучууд нь согтуугүйс л гэсэн төгөлдөг. Би бол юу гэж ойлгож байгаа гэхээр аргалаад согтолтойгоо хэмжээг дагчдаг юм байх. Тэрийг одоо юу гэдэг ингээд хууль хяналтын байгууллага танил манилаараа хөөцөлтөд ингэж зохицуулчихдаг юм байх гэж бодохоор бас өөр асуудал байна уугүй юу гэдэг бодлоос төрж штэ. Ийм зүйл. За энэ нэг мэдээлэл бас байгаа юм. Зэндаамын дээр гарсан Монгол улс гадаадын улс орнуудад за энийг бүр маш сайн тогтоогоор. Монгол улс гадныханд хамгийн их шулуулдаг орнуудыг тэргүүллээ. Энэ ч өөрөө ойлгох. Гадныханд хамгийн их шулуулж байгаа улс орнуудыг Монгол тэргүүлж байгаа. Энэ эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага нийт гишүүн 31 улс татвараас зайлсхийж хийж байгаа үндэстэн дамнасан корпорациудтай тэмцэх гэрээнд гарын үсэг зурсан нэг офшор бүсийн асуудал ирж байгаа. Тэгээ Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг үндэстэн дамнасан корпорациудаас хамгийн том нь мэдээж Иротинто групп оюутлогын төслийг засгийн газартай хамтран хэрэгжүүлж байгаа тус групп хөрөнгө оруулалт хийхдээ байгуулсан гэрээг улс төрчид Монгол улсыг хохироосон хохироогоогүй гэж таацдаг маргаан явсаар оюутлогын гэрээ эдийн засгийн гэхээсээ илүү улс төрийн сэдэв болж хувирсныг бүгд мэдж байгаа. Тэгвэл энэ судалгааны дүн энэ асуултын хариуг багч гисэн өгчих шиг боллоо. Үндэстэн дамнасан корпорациудад хамгийн их шулуулдаг улсын магнат Монгол улс бичигдэж. Араас нь Ангол, Австралийн Иротинтогийн нэг их орн болсон Англи хөгжиж байгаа орнуудын хохироодог компаниудтай улсуудыг өнгөлж. Өөрөөр хэлэх юм бол энэ мэтээр яваад ядаж улсад нь төлөх ёстой татварыг төлдөг юм. Жишээ нь энэ байж шít. Дэлхийд даяар компаниудын хооронд хийгдэж байгаа борлуулалтын 80% нь харилцан хамаарал бүхий этгээдүүдийн хооронд хийгддэг. За ингээд юм. Тухайлбал Иротинто Монгол Улсын засгийн газар хамтарч бизнес байгуулъя. Эхний хөрөнгө оруулалтаа хоёр эзэмших хувийн хэмжээгээр оруулна. Хэрв нэг нь нөгөө хөрөнгө оруулагчийн худалдан авалт буюу хөрөнгө бий болгож байгаад хяналт тавьж чадахгүй бол бий болгосон хөрөнгөө зах зээлийн үнээс 2-3 дахин өндөр үнэлгээнд талыг нь чи гаргачих гээд ингэж зогтож гэрээ байгуулсан. Ийм сонин зүйлс байж байгаа. Тэгэхээр хамгийн их шулуулдаг. Энэ гэрээнүүд чинь ингээ хохиролтой юм а гэхлээр зэрэг цээжээр хамгаалаад байдаг хүмүүс зөндөө байна шүү дээ. Зөндөө байна гэж одоо байгаа юм. Одоо ер нь баг байхаа үлдсэн юм шүү. Одоо бүгдээр одоо ер нь зайндаа гарцгаасан юм шүү. Одоо байгаа. Тэр сонирхолтой хүмүүсийн чинь сүүдэр нурт. Гэхдээ энийг ч бол би мэдчихсэн дөө. Одоо ер нь энэ их ухаж сэндийчж ингэж их уулуурхаагаас баялаг зөөгөөд Монголд ашиг наалдахгүй юм чи мэдээж гадных нь шулж иж таарна шүү дээ. Энийг нэг тийм судалгаа явуулаад ах хэрэггүй. Монгол улс гадаадынханд хамгийн их шулуулдаг орнуудын албан ёсоор одоо албан бичгээр судалгааны дүнгээр нэгдүгüрт нь орж ирлээ. Аймгийн дарганд үнэтэй машин авч унаж тасаглаж байна. 5 богдод 150 саяын ланд байхад 200 саяын ланд авч унаж 50 саяар тасаглаж байгаа засгийн газар авилгалтай тэмцэх газар шалгаж шүүгээч гэсэн байна. Барьцаалахгүй ч юм алгадаа сони юм энэ төр засаг гэж байна уу гэсэн байна. Ангаахын сургууль арай биш юм а. Холоос явдаг хүүхдүүд өглөө ихний автобусаар яваад ч 7:40-д ордог хичээлдээ хоцроод байх юм. Хоцорлоо гэдэл оруулахгүй байх юм аа л гэсэн байна. За хөдөөний ахмадууд автобусаар үнгүү зорж 2017 оны 7 сарын 4-ний 197 дугаар тогтоол хэрэгжихгүй маа. Энийг асууж өгөөч л гэж байна. За Багнуурын цахилгаан станц юу болсон юм бэ? Хятадын цэргүүд орж ирдэн гэсэн үнэн үү сошиалоор их явж байгаа юм аа л гэсэн байна. Нийгмийн даатгал арай дэндүү юм аа. Дэвтгүүр гаргах гээд архив шүүлэхээр архив шатцсан гээд шимтгэл төсөн баримт байхгүй гээд байх юм аа. Хуучны сот гурав гэсэн. За 14 настай охтыг хүчинчгээд торгуул гэж 450 мянган төгрөг төлцгээд болоо юу? Хууль баталж байгаа хүмүүс юу бодож сэтгэхээр ингэдэг байна гэсэн байна. Батлага юу хийгээд байна? Барьцаанд орж ороо юу? Өөрөө ноото болоод дуугарч чадахгүй байгаа юм байна гэж бодогдоод явчлаа шүү гэсэн. За ямар ч гэсэн ерөнхийлөгчийн тамгын газрын дарга зээнх бол Зандагүгийн хулдад Америкт явж байгаа юм байлээ. Хоёр асуудал ярьж байгаа. Эхнийх нь бол нөгөө оёмл бараа бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улс руу татваргүй квотоор оруулах юм асуудлыг ярьж байгаа юм байлээ. Өмнө нь энийг чинь ажилуулдаг байхад чинь манай улс 35 мянган 40 мянган эмэгтэйчүүд ажилтны байртай байсан юм бил. За хоёр дахь асуудал нь юу гэхээр зэрэг офшор дансны асуудал дээр манад туслалцаа үзүүлээч. Тэр инкул дарга яваад байгаа чимшилтэй. Тэр чинь Монгол улсын ерөнхийлөгч Батулга өөрөө Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп захидал бичсэн юм байна. Тэрийг тэгээд ерөнхийлөгчийн тамгын дарга бариад очихгүй юу? Тэрнийхээ хариуг л авах гээд очиж гэнэ гэсэн ийм мэдээлэл байжсэн. Тэгсэн өнөөдөр бас нэмэгдээд өөр нөхцөл байдлууд бас араас ирсэн гэсэн ийм зүйл бас сошиалд явж байна лээ. Тэгээ бас нэг тодорхой
зүйлтэй ирэх байлгүй нийт нэг юм хэлэх байлгүй дээ. За Эрдэнэт төмөр зам гээд олон асуудлаар хууль зүйн таг нямкасаж яваа сураг ажиггүй байх юм а 40% төр Эрдэнэтээр л яриад байсан биздээ л гэсэн байна. Энэ тэнд Монголын үйл залгадаг объект барьцаанд ороод байхаар яаж амьдрах болж байна л гэсэн байна. За үнэрхэл авчлал гэж энэ Монгол комментэд өгөх гэсэн юм а гэсэн байна. Сонд нийтлвэл эсвэл Монгол комментээр дамжуулж өгвөл их тустай болдноо. Дэнзэн гэдэг ахмад тастан гэж байна. Улс орны гэсэн сэтгэлээр юм хийдэг хүн ч одоо байхгүй болж тээ. Хаяа хин нэг юм хийчих гэсэн юм болов гэж бодохоор ачирхаж, тунцгааж, үнэрхэж, одон медаль, цол хэрэгэм, мөнгө халамж нэхэд байх юм аа. 1992 оны үндсэн хуульгүй бол манай бас баларх байсан. Бид тэр хуулийг чинь хийж өгсөн гэж нэгсээр байгаад 70 сая төгрөг авцгаас гэтэл одоо болоогүй л гин. Насаар минь тэтг цол хэрэгэм өгөх гэж шаардах юм аа. Уг нь хийн гэж амдаж сонгогдсон, цалингаа авцгааж байгаад л ажиллаа хийсэн, бүр нарийн тооцож явбал 10 орчим хүн л гаднаас хуулж асууж ажилласан юм билээ. Бусд нь бол байдаг л асуудал шүү дээ гэсэн байна. Янз бүрийн асуудлаар цаг бацгаас нь хэдэн зуун мянган хүнийг санал очсон гэсэн тэгвэл тэдэнд ч бас цол хэрэгмийг нь өгье л доо. Үндсэн хуулийн өөрчлөлт асуудлыг ярьж шүү. Хурал суусан хүнээс ч илүү үнэтэй санал өгсөн хүн байж л байгаа. Тэгвэл сонгогдоогүй хүн гээд халах юм уу, хаях юм уу? Өндөр насны дэнзэнгийн санал санаачлах ийм үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой ингэж ирж байна. За нэвтрүүлгийн цаг дуусчихлаа да. Тийм үү? Тийм байна. За нэг захиа уншиж яриа амжихгүй нь. За. Ястаа амжихгүй гиндэх. За 18 цаг 45 минут. Баасан гарагийн Монгол коммент нэвтрүүлгийн түрээд өндөрлж байна. Үзэгч та бүхэн амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрүүлээрэй. Даваа гарагт 18 цаг тэг минуттай энэ энэ дээрээс эргэж уулзъя. Илүү хэрэгтэй олон мэдээллийг та бүдийн санал оролцоотой ярилцъя. За ТВ-с Mongol гэсэн пэйжид лайк дарж нэгдэн үзэл бодлоо илгээх боломж байгаа гэдгийг дахиад нэг тодтогоодуулах чи. Ураагаа хэлээд өнөөдрийн дугаарыг дуусгах уу? За. Монгол комментэд нэгдэцгээе. Хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө үнээр аваарай. Unitel хамтдаа хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө үнээр аваарай. Супер ээжийн нууцчаар сайн жимс ногооны йогурт. Strepsis хоолны өвдөлтийг мартацгаая. Strepsis жинхэнэ англи чанарыг